За, насаараа махыг буруу уурсан. Одоо өнөөдөр нэг зөв хууръя гэж бодлоо. За, ер нь л би одоо баруун талаас нь орох гэж байгаа, зүүн талаас нь хууръя гэж бодож байна. За, их гоё орлоо. За, одоо би нэг дээд талаас нь явах гэж байгаа юм мөртлөө эргүүлээд ингээд хурч. Баруун талаас нь орлоо. Айгүй гоё орсон. За, хууралт бол нэлээд амжилттай болж байна. Та нар махны маань өгч сарж авах хуурсан чи айгүй гоё. Юу гоё болоод байна. За, дахиад нэг хуурах гад үзье. За, энэ удаа би чимээгүй хууръя гэж бодож байна. Тийм ерөөсөө одоо дараагийнхаа одоо нүүдлийг ер нь бол махандаа мэдэгдэж болохгүй юу хийх гэж байгаа юм маш нууцтай байх хэрэгтэй. Маш тийм тааварлашгүй. Одоо ингэ одоо жоохон ингэж энийгээ жоохон эргэлдүүлж байгаа, толгойг жоохон эргүүлж байгаа. Ингээ хусч. Ингээ хурч л та. Хуурагдсан гэж нээд. Баярлаа.